Үзэж байна уу? За, бид тэр гэрийн даалгавраа хийж гин. Одоо гэрт эхэлж байна. За за, одоо хий. Би нэг юм тань намайг ямар сургууль гэж бодсон. За, хүүхдүүд, миний бичлэгийг үзээд энэ даалгаврыг ойлгох байх. За, би за энийг би одоо хийн. Энийг итрүүдийг хүнэ. За, хийчихэд уулзъя. Энийг нэгдхийг хийчихэд уулзъя. Оо, би чи болсонгүй. За, болчлоо. Одоо ижил одоо 200 орж ийн, хоёроо хийчихэд уулзъя. Okay. За, хоёрыг хийчлээ. Одоо гурыг хийцгээе. Яг жаа хөгжиг яриад байгаа гэд. Okay, хийчлээ. Одоо дөрөв, энэ дөрвөн дасгалт байна. Тэ, за, дөрөв хийчихэд уулзъя. Okay, болчлоо. За, одоо математик руу орцгоё. Математикийн дэвтэр рүү орчоод уулзъя. За, нэцгээе. Okay, энэ биш ээ. За за, дандаа таруулмаар байна. За, одоо хийчихэд уулзъя. Ой, болцсонгүй. Энэ арай ичээд ажиглахгүй байна. За, okay. Болчлоо. Хийцэн. За, одоо 353 лог орсны дараа уулзъя. Okay. За, 353-ыг хийчлээ. 353-ын хийсэн ханараа уулзъя. Okay, болчлоо. За, одоо видеогоор би хаадахыг бас жоохон. За, 300 389-ыг хийчихэд уулзъя. Okay, за, хийсэн шүү, guys. Ингэн би ямар болгож бичиж гэ, би энүүгээр бичиж, ингээд хайда энүүгээр бичиж нөө минь хийгээдсэн юм. Ой, гош, за за. Одоо 390-ийг хийчихвэл шүү. За, болцсон шүү. За, ингээд даалгавар дуслаа. За, би одоохондоо найзан гэртээ байлаа. Манай ээж маань 6-аас тараад 7 гэж ирдэг. Хичээлээсээ ирчээд 6 гэж тарж ирдэг байгаа. Энэ манай найзах маань дүүн Аяка гэдэг элэг харж байна. Ваа, нэ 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 нэ, ястаг өргөж. Ингээд би хичээлээ хийж дуусглаа. Миний нэг өдрийн хичээлээ тараад юу гэдгийг та нар үзлээ. Баяртай.